Эртэч Улаанбаатар болондоо тавтай морил үзэгчтэй бид энэ удаагийн нэвтрүүлгээрээ та бүхэндээ эрүүл зөв амьдралын хэм маяг тэр дундаа эрүүл хооллолтын талаар сонирхолтой яриа өрнүүлэхээр сонирхолтой зөвшөөрлийг студид тавьсан байна. Өнөөдөр бид бүхэнтэй ярилцахаар за тэнцвэртэй эрүүл хооллолтын үйлдвэрийн буюу СИЗАМ-ы үүсгэн байгуулагч хоол зөвч мэргэжлийн Маргарита хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд сайхан амарсан. Амарсанд маш их баярлалаа. Тэгэхээр өнөө өглөө эртлэн масаад бид бүхнийг үзэж байгаа үзэгчтэй зориулаад хоёул хамгийн эхлээд өглөөний цайны талаар ярилцъя гэж бодож байна. За тэгэхээр хүн болгон бол өглөөс ирэхээр ерөнхийдөө одоо өлсөн мэдрэмжтэй сэрдэг. За тэгэхээр одоо эрүүл мэндийн талаасаа бол өглөө сэрснээс хойш бол 1 хагас цагийн хооронд бол өглөөний цайгаа ууцсан байх хэрэгтэй байдаг. За тэгэхээр өглөөний цайны хувьд бол маш олон одоо ийм давуу талууд байдаг. За номер 1 бол одоо бүсгүйчүүдийн хувьд бол айгүй их чухал шалтгаан байдаг. Тэр нь юу юм бэ гэхээр та таргалмааргүй байгаа нь бол заавал өглөөнийхөө цайгаа уугаарай гэдэг. Ягаад вэ гэхээр одоо энэ статистик судалгаа юу гэж үзүүлдэг вэ гэхээр одоо өглөөний цай уудаггүй хүмүүсийн метаболизм буюу хоол боловсруулалтын процесс маань 5% илүү бага байдаг. Удаан байдаг. Тэгэхээр өглөөний цай ууж байгаа бүсгүйчүүдийн хувьд бол тий эрчүүдийн хувьд бол яадаг вэ гэхээр метаболизм буюу хоол боловсруулах процесс маань 5% илүү хурдан байна гэсэн үг. За тэгээ дараагийн шалтгаан юу байдаг вэ гэхээр одоо зүрх судасны одоо асуудлыг бол тий юу яадаг сэргийлдэг байгаа. Ягаад вэ гэхээр одоо энэ өглөөс ирэхээрээ зүрх маш их ачаалдаг тий. За тэгэхээр зүрхээ бид нар яаж зүг одоо амин дэмтэй эрс бодисороо бид нар яаж тижих вэ гэхээр яаж одоо баярлуулах вэ гэхээр өглөөний цай байдаг. За тэгээ мэдээж хэрэг одоо өглөөний цайгаа бид уусан байх юм бол илүү бүтэмжтэй байдığım байх тий. Илүү анхаарал нь одоо илүү сайн байдığım байх тий. За тэгээ дээрэс нь одоо стрессээс ангижмаар байгаа юм бол өглөөний цай заавал уух хэрэгтэй байдаг. За тэгээ одоо төсөөлөе л да өглөөний цай уулгүй гарлаа. Ажил дээр очлоо. За тэгээ ажил дээр очисны дараа яадаг вэ? Юу бодох вэ? Хоолоо бодно шүү дээ тий. Хажууд нэг хүн юм идээд авах юм бол яна би ч гэсэн идэх юмсаа тий. Би ч гэсэн нэг юмж ажиллах юмсан гэж бодоод байна. Тэгээ ажил бодохгүй хоолоо бодоод байх нь шүү дээ. За тэр нөгөө өглөө бид нар хоол идсэн тохиолдолд би организм эрс бодисоо авчлаа. Одоо нөгөө стрессээсээ бид нар одоо гарчлаа тий. За тэгээд эрч хүчтэйгээр бүтэмжтэйгээр бид нар ажиллаа хийх боломжтой байдаг болохоор өглөөний цайг бол заавал ууж авах хэрэгтэй. Бид нар ингээд өглөө асаал нөгөө амжихгүй яарал гараа явдаг. Тэгэхээр өглөөний цай ууж амжихгүй за за өдөр ингээд болчих юм ингээд боддог. Тэгвэл өглөөний цай бол ер нь бол маш олон судалгаанд хүртэл харагдаж байгаа. Тэгээ өглөөний цай хамгийн хэрэгтэй юм байна гэдэг. Өнөөдөр бас та бас үзэгчтэй зориуллаад өглөөний цай авчирсан юм гэхэд гисэн. Энийг танилцуулъя хэмээн. Манай СИЗАМ-ын СИЗАМ компани маань одоо нийлээд 3 гаруй жил үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээ салбартаа бол манах манлайлагч гэж явдаг. Анх одоо 3 жилийн өмнө бид нар компани нээж явахдаа тийм одоо бүтэн өдрийн хоол их юм уу тий одоо калорийг тооцоолсон тийм хоолнууд зах зээлд байдаггүй байсан. За тэгээд энэхүү зах зээл бол ерөнхийдөө олон улстай хамгийн их танигдсан зах зээл. А тэгэхээр Монголдо бас энэ зах зээлийг бид рүү хөрвүүлэх юм бол илүү ашигтай байх юм болоо гэж бодоод. За тэгээд сая Мартин 8-наар манах шинэ бүтээгдэхүүн боловсруулад ингэ шинэ бүтээгдэхүүн гаргасан юу юм бэ гэхээр 3-аас 4 хүнд зариулсан өглөөний цай. За тэгээд энэ өглөөний цай бол тэнцвэртэй. А эрч бодисын хувьд бол бас их бүх юмыг нь хангаж өгсөн тий. За уурав байна уу байна. За тэгэхэд манай өөрсдийн одоо үйлдвэрт хийсэн UN зайцнууд байна. За дээрэс нь одоо ногоо байна. За бүхэл бүрийн гурлан вафл панкейк, жимс байна. За төрөл бүрийн одоо энэ соус сүмснүүд байдаг тий. За тэгэхээр ерөнхийдөө одоо энэ өглөөний цай бол бид нэр зочд буудлын мэт өглөөний цай гэж нэрлэж байгаа. За тэгээд өглөөс эрэхтэй бид нар юу бэлдэх юм бэ гэх нэг шаналхгүй. Аа манайх руу залгаж холбогдоод. За тэгээд хасан бүтэн сайнаар болоод энэ оо амралтын сет багц гэж нэрлэж байгаа. За тэгээд чия өртөө оо маш гоё юм юутай. Гранулатай юм тарагнууд байдаг. За тэгээд авокадо ч юм уу тий нөгөө тууна бид нар аль болох оо юм сонирхолтой содон бүтээгдэхүүнүүдийг оруулдаг болохоор за тэгээд сая Мартин 8 нар бол маш олон залуучууд бүсгүйчүүдэд зориулаад манай энэ сетийг захиалсан. За тэгээд нууцхан айгүй хөөрхөн захиалга хийсэн мессеж бичээд манай ингээ ихнэр хажууд байгаа болохоор ингээ залгаж чаддгүй. Тэгээ ингээ мессежээр захиалж байгаа маа ихнэртэй баяр болгож захиалмаар байна гэд. Тэр нөгөө эмгтэчүүд бас манайх руу дараа нь эргээд маш их баярлаа гэж хэлсэн. Тэгээ одоо өглөөнөөс ахуулаад одоо Мартин 8-ыг чимж өгсөнд маш их баярлаа гэд тий. Тэр ерөөхдөө одоо энэ зах зээлийн хувьд бол бас өргөжж гин статистик судалгаан дээр юу зүүлж байгаа юм бэ гэхээр 3 жилийн өмнө одоо 7-8% нийт хүн амын Монголын нийт хүн амын 7-8% л одоо зөв хооллох эрмэлзэлдэг байсан гэдэг судалгаа байсан байх нэ. За тэгээ 3 жилийн дараа гэхэд бол энэ судалгаа маань
өсөөд тэгээ 11% болсон байна тий. За тэгээд энэ одоо зөв хоолтын энэ одоо аялалт тий. Энэ одоо маш гоё юм journey гэж нэрлдэг тий. Энд нь одоо манай season компани маань бас хөл тавьж байгаад нь маш их баярлдаг. Тэгэхээр хаа сошиал дээр хүртэл харж байгаа тийг сезон бол яг тухайн хүнийг цахиалга өгсөн үнийг бол тэр өдөржин тэр сардаар тэр 7 хоногт ч юм уу ерөөсө хоол гэдэг зүйл дээр санаа зоох зүйл зүйл болгож өгдөг харагддаг. Тэгэхээр яг өнөөдөр яг авчирсан өглөөний цайшиг бид бүхэн бас ерөөсө яарч хоцролгүйгээр өглөөний цагаа уух нь бол хамгийн чухал юм байна. Тэгэхээр хүн өдөрт яг хэдэн удаа хоол хэрэгтэй гэдэг юм бол за тэгэхээр ерөнхийдөө хэдэн удаа хооллох гэхээс илүү одоо ямар химжээний килокалори авах хэрэгтэй юм бэ гэдэг номер 1 асуулт тий. За тэгэхээр одоо нөгөө дундаж үзүүлэлт гэж байдаг тий. Эмэгтэй хүн бол 1500-аас 1600 гэж байдаг тий. Аярчууд бол 2000-аас 2200 гэж байдаг тий. А гэхдээ дундаж гэдэг үзүүлэлт маань гэж өөрөө юу юм бэ тий? А тухайн эмэгтэй хүн 50-тай байж болно тий. 14-тэй байж болж ийн өндөр 1.80-тай, 1.30-тай байж болно тий. Тэр дундаж гэдэг чинь тэдний л одоо дундаж орсон л үзүүлэлт шүү дээ. Тэр эмэгтэй хүн болгон одоо хідэн настай, ямар өндөртэй, хідэн жинтэй юм бэ? Ямар одоо идэвхтэй байгаа, амьдралын хэв маягны хэр идэвхтэй байгаа юм бэ гэдэг хаяса хамаарат хүн болгон өөрийн гэсэн илчлэг гэж байдаг. Тэ? Одоо чинь би чамс баг зэрэг өндөр байгаа учраас би баг зэрэг өндөр илчлэг авах нь шүү дээ. Тэ? Нэг 100-аас нэг 120 килокалорийн одоо чибит хоёрын зөрөө байна тий. За тэгэл өөр юм ярих юм бол би жишээ нь 7 хоногт 4-5 удаа жимд явдаг тий. Дасгал хөдөлгөөн хийдэг. Жим нь одоо юу гэдэг нь хийдэггүй байж магадгүй тий. За тэгвэл бас өөр зөрөө орж ирж байна тий. Тэгэхээр дундаж гэж үзүүлэлт авч болохгүй. Өөрийнхөө илчлэгийг бол амьдралын туршид одоо нэг удаа олчихоо. Тийм биз дээ. Нэг л удаа шүү дээ. Тий. За тэгээд тэр илчлэгэндээ л одоо зориулаад хооллох хэрэгтэй тий. За тэгээд тэр илчлэгийг олсны дараа өдөртөө 3 байна уу 4 байна уу 5 удаа хуваагаад хоол идэж болно. Тий. Заавал 4 удаа идэх юм бол чи дурхаа байх юм байна. Заавал чи 5 удаа хоол идэх юм бол чи эрүүл байна гэдэг юм байхгүй тий. За өөрхөн бас нөгөө амьдралын тий энэ ажлын хэм маягтаа тааруулаад одоо 3-аас 4 удаа ингэ хоолж болно. А ер нь бол одоо би өөрөө хувийн зөвлөгөө өгөхдөө өдөртөө бол 5 удаа хоол идэх нь айгүй зүв байдаг гэж үздэг. Ягаад вэ гэхээр одоо яг нөгөө бие организмын идэвхтэг хоол басруулах процесс маань идэвхтэг цагуд гэж байдаг. Энэ цаг маань 12-ийн үед байдаг өдрийн. За тэгээд 4-ийн үед байдаг. Тэр одоо 2 цагт бол бие организм айгүй хүчтэй өчигдрийн одоо хоолыг айгүй сайн боловсруулж идэг. Гэтэл яг ингээ 12 цаг авчих юм бол яг нэг өглөөний цай өдрийн хоолны хооронд нь байдаг учраас хүн ингээ нэг өсөд эхэлдэг штеп. За өдрийн цагаар юу идэх идэм блэ гэж боддог те. За тэр үедээ юу идэх вэ гэхэлэр хажууд байгаа бичийн боов гэл хайгаал идчихдэг. Тэгээ яадаг вэ гэлсэн чинь би организм яг боловсруулж исэн чинь дээрэс нь бүг гэд нэг боов ороод ирнэ. Тэгэхээр яг би организм шууд удаашраад за боловсруулах шаардлагагүй юм байна гэд зогсчихдэг. Тэр тухайн үедээ бол яах ёстой юм бэ гэхээр айл болох жинсний төрлийн тий одоо хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй. А дөрвийн үед бол айл болох салатны төрлийн одоо ногоо хэрэглэх аягүй сайн байдаг тий. За тэгэхээр ер нь бол одоо өдөртөө 3-5 удаа та өөрөө шийдвэр гаргаад хидчихвэйж болно. Гол нь одоо илчлэгийн тэр нөгөө тооцоолын хэмжээг бол яг өөртөө өдрийн туршид авах хэрэгтэй байдаг. Ерэн зөвлөлт. Тэдрүү ярианда 5 удаа ер нь бол хооллохыг би зөвлөдгөө гэдтийг чинь. Тэгвэл бас манай хүмүүсийн дунд ийм ойлголт байна л да. Магадгүй 6-аас хойш юм мэдэж болохгүй, 8-аас хойш юм мэдэж болохгүй. Тэгэх юм бол нөгөө тархалт гэдэг зүйл үүснэ. Энэ дээр аль эсвэл хүн тухайн өдөр идэх ёстой илчлэг килокалори мэдчихвэл 8-аас хойш идэх нь уу, 6-аас хойш идэх нь уу хамаагүй байх юм бол энэ дээр таны байр суурь ямар үү? Тэгэхээр одоо эртний үед нөгөө 6-аас хойш идэж болохгүй гэж нөгөө ярьдаг байсан тий. За тэгэхээр энэ нь бол яг уу одооныхоор ярих юм бол нөгөө цагтай мац гэж байдаг шүү дээ нөгөө юуний өдрийн мац 24 цаг тий одоо мөчлөгтэй мац гэж нэрлэдэг тий мөчлөгтэй мац одоо жишээ нь 6-аас хойш одоо нэг 8 цаг хоол идэхгүй гэдэг ч юм уу тий одоо тэрнийг нь илүү ухаалаг нэрлэлчлээ л тий мөчлөгтэй мац гэж нэрлэж байгаа тий а тэгтээ би олох хувьдаа юу гэж боддгоо гэхэлээ мац барих шаардлагагүй юу юм бэ гэхэлээ нөгөө илчлэг гэж ярьж шүү дээ тий илчлэг дотор багтж байгаа юм бол унтахаасаа өмнө 3 цагийн өмнө одоо хоол идэж болно. Тэр хоол бол танд хор болохгүй. Тэ? За тэгээс сүүлийн үед одоо энэ соматотропин гэж нэг даавар гэж яригдаад байгаа. Тэ? Соматотропин гэдэг чинь ууг нь бол өсөлтийн гормон гэж үйдэг. А хүүхэд бол яг эд нөгөө тинейжер тэ өсөр насандаа яадгүй гэхээр соматотропины гормон даавар бол айгүй хортон ялгардаг. Яадгүй гэхээр айгүй хортон өндөр болдог тэ том болдог бүх юм ургах хөстэй тэ. За тэгэл одоо охтуудын хувьд бол тэ одоо хүүхэд ургаж эхэлдэг гэдэг ч юм уу тэ. За тэр хүн өөрөө өсөд
одоо нормандаа хүрсэн тохиолдолд тэр соматотропин гэдэг гормон маань өөрөө өөх хайлуулдаг, өөх шатадаг гормон болчтой. Өөрөө одоо үйл ажиллагаагаа хувиргачдаг гэсэн үг тийм. За тэнгуүтэй тэр одоо даавар маань хизээ ажилтгүй гэхлээр орой 10-аас 12-ийн хооронд ид ажилтдаг гормон. За тэгэхээр тэр үед яах ёстой юм бэ гэхлээр ерөнхийдөө амрах хэрэгтэй байдаг. Зүгээр амаржиж нөгөө би организм тэр нөгөө гормоныг бол дааврыг бол айгүй тайван боловсруулад эхэлдэг. За тэнгуүтэй бид нар ч тэр үеэр унтаж өгөхгүй шүү дээ тий. Уцаа оролдон зурагтай үзэн ингээл энэ тийм ингээл алхаж явж идэх тий. За дээрэс нь одоо энэ соматотропин одоо даавар маань уургийн нөгөө 20 амино хөчлийг бол бүрдүүлж иж ашиглаж одоо нөгөө идэвхжээд эхэлдэг. За уург юунд байдаг вэ гэхээр махны төрлийн бүтээгдэхүүн тий. Өндгөнд одоо өндгний цаан бол абсолют одоо нөгөө төгс уург гэж нэрлдэг тий. За тэр одоо жишээ нь сүүлийн үед бол тийм судалгаа хийгдээд байгаа. Үрд үн гараг байгаа. Гэхдээ яаж аа гэхээр унтахасаа өмнө 10-аас одоо 12-ийн хооронд уург идээд өндөгний цагааныг 2-ыг идээд за тэгээд турах процесс нь илүү хурдсаж гин гэж ярьж байна. Тэр одоо энэ дээр бол яг нөгөө урт хугацааны судалгаа одоохондоо байхгүй байгаа. Гэхдээ төр хугацааны одоо яг нөгөө хэрэглэгчдэр үтсэн одоо нэг 100,000 эмэгтэй дээр туршаад үтсэн судалгаан дээр бол хүмүүс бол хамаг хурдан турж ийн гэдэг өгзөлт гараад байна шүү дээ. Тэгэхээр нөгөө 6-аас хойш идэж болохгүй гэдэг чинь нэг л тийм. Тэгэхээр одоо бол энэ салбар өөрөө ийм нөгөө тодорхой салбар биш байхгүй яг нөгөө тооны салбар шиг тийм. Хоёр дэрийн нэмэх нь 2 тэнцүү 4 бай тийм. Хоол зөвхөн одоо салбар бол айгүй сонирхолтой байгаа зү тийм. Нэг хэсэг юу ярьдаг байсан бэ гэсэн чинь нөгөө тарг уух хэрэгтэй байна тийм. Нэг хэсэг яасан чинь нөгөө 6-аас хойш идэж болохгүй гэл нэг хэсэг тэгсэн чинь нэг кето гэдэг нэг дэглэм гарч ирлээ. Нэг хэсэг дюкан даа гэдэг л. Баянга ингээ өөрчлөгдөд ингээ шилжилтэн байгаад идэг. Тэгэхээр одоо өөрийнхөө бие организмыг айгүй сайн судлах хэрэгтэй. Өөрийнхөө бие организмд таарж байгаа бүтээгдэхүүнээ олох хэрэгтэй. Тэгэд магадгүй одоо мэрчлийн хүнд нэг л удаа хандчих. Амьдралын туршид тий нэг удаа хандаад асуучих. За би яавал зүг юм бэ? Ямар хоол идвэл зүг юм бэ? Хэдийн үед би хоол идэх ёстой юм бэ тий? Бас нөгөө бие организм чинь нөгөө гурван төрөл байдаг тий. Мезоморф, эктоморф тий, эндоморф гэдэг нөгөө цаанаас төрсэн бий байгаад тий штэ. Том ястай тий. Одоо нөгөө юу гэдэг нь нарийн ястай гэдэг ч юм, хариу багт ястай гэдэг ч юм тий. Тэр тэрний тухай нэг удаа мэрэгчлийн хүнтэй зөвлөд үсчих юм бол дахиж зөвлөгөө авах шаардлагагүй штэ. Ани л тэр дэглэмээ бариад явж бодох асуудалгүй тий. Тэгэхээр бид нар ингээд өдөр тутамдаа магадгүй за өдөрт нэг аль нэг заавал идэ гэдэг чимээ нэг тогтсон. Тэгсээр нэ та нийт хүн амыг яг энэ мөрдлийг ингээд амьдралтаа баримтлах юм бол таны эрүүл амьдрах амьдралын хамгийн ихний алхам шүү гэвэл та юуг зөвлөх вэ? За би бол айгүй олон юм зөвлөх бах. Олон юм ярих ч бах тий. Гэтэ сүүлийн үед одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас юу зөвлөж байгаа юм бэ гэхлээр хүн 7 өнөخت 30 төрлийн хүнсний одоо хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх ёстой гэдэг одоо зааварчилгаа өгчөд байна л да. Тэр нь юу юм бэ гэхлээр одоо нэг 5 бүлэг байдаг. Мах, махны бүлэг, сүм бүлэг, жимс, ногоо, тэгээд үрт хараа гэж байдаг тий. За тэгэхээр ингээд тэр нэг 30 хүнсийг 5-т хуваагаад бүлэг болгоноос 6 хүнсийг сонгож аваад тухайн 7 өнөختө хэрэглэх ёстой. За чинь махны бүлэгт одоо 6-аар хуваах юм бол 6 төрлийн махыг 7 өнөخت хэрэглэе. За хоньны мах, үхрийн мах, тахиа мах, өндөг байна, загас байна, даавар бүтээгдэхүүн юм уу тий. Одоо адууны мах гэдэг ч юм уу тий. 7 өнгийн туршид хойлж солих хэрэгтэй. Тэгэхгүй яг ингэж дахиад иднгээл бүтэн 7 өнөг жингоо дахиад идэх юм бол одоо бид нар бусад махнаас авах тий амин дэмэрц бацыг бол авахгүй нь шүү дээ. Тэр яг нөгөө жимс ногоо одоо сүм бүтээгдэхүүн тий яг тэрнтэй ижилхэн. Ерөнхийдөө ингэж 7 өнөгтөө 30 төрлийн бүтээгдэхүүн таны одоо хүнсэнд тий таны одоо хөргөчин дотор байж ах ёстой гэдгийг л одоо зөвлөмөр байна. Өнөөдөр бид бүхэн дээр хүрэлцэн ирж эртлэн бас үзэгч хүмүүс бас хэрэгтэй мэдээлэл өгсөн танд маш баярлалаа. Тэгээ цааш дахын ажилд өндрөөсөн дээр амжилт өгсөн юм. Маш их баярлаа. Өрсөн баярлаа. Үзэгчдээ тэгэхээр эрүүл амьдралын зөв хэм маягийн хамгийн ихний алхам бол мэдээж зөв хооллолт байдаг шүү. Тэгэхээр та бүхэн өөрийнхөө амьдрал зөв эрүүл хооллолтын дэглэмийг хэрэгжүүлж чадвал эрүүл амьдрал үндэс тавигдаж ааш үзэгчдээ. Ингээд өргөжлүүлэн та бүхэн өглөөний мэд Улаанбаатар нэвтрүүлэгтэйгээ хамтдаа байгаарай. Та бүхэндээ нэвтрүүлгийн төгсгөлд ор орны хүмүүс өглөөний цайндаа юу иддэг талаар сонирхолтой баримтыг танилцуулъя. Барзил улсын хувьд талах, гахаамх болон бэслэгийг өглөөний цайндаа зоогалдаг гин. Харин хятадын хамгийн алдартай өглөөний хоол бол димсүм буюу олон төрлийн хачир ногоо болон амтлагчийг хольж иддэг байна. Пакистанчууд өглөөд маш хүнд хоол болох нихари гих махтай шүлийг иддэг гин. Харин Колумб улсын хувьд тэдний үндэсний өглөөний цай бөгөөд сүүнд өндөг болон ногоон сангийн хийж чандаг байна. Харин германчууд өглөөд зайдас, гахаамх, хиам бэслэгийг талахтай олж иддэг гин. Куб улсын хувьд өглөөний цайндаа сүүдэ кофенд талах дөрж иддэг гин шүү.
Харин англичуудын хувьд шарсан өндөг, хамах мөг, зайд золон талах багтдаг байна. Мөн Израиль улсын хувьд хамгийн алдартай өглөөний хоол нь шарсан өндгийг халуун ногоотой сүмс болон бусад амлагчтай холж иддэг байна. Харин Филиппин улсын хувьд бөөрийнхөө зөөлөн талах бөгөөд үүнийгээ кофенд дүрж иддэг юм шүү. Харин Энэтхэг улсын хувьд хамгийн алдартай өглөөний хоол бөгөөд будаа, нарийн бов зэргийг соустай холж иддэг байна.